Шинжилгээний байгууллага маань хуультай болж байгаа бие даасан агентлаг болох гэж байгаад талархаж байна. За үүнхээр гэмт хэргийн газар дээр шүүх шинжилгээний баг ажилласнаар хэрхэн зөв шударга ажилласнаас шалтгаалan шүүхийн одоо шийдвэрт шууд нөлөөлөлийг үзүүлэх учраас энэ шүүх шинжилгээний байгууллагыг одоо бэхжүүлэх зайлшгүй шаардлага байгаа. За түрүүн саран гэрэл гишүүн ярьсан, за мөн хориг гишүүн ярьсан сэтгэл санааны болон сэтгцийн хохирлыг хэрхэн яаж тооцох вэ? Өнөөдөр Монгол Улсад гарч байгаа хүчингийн гэмт хэрэг маш одоо өндөр хэмжээнд байгаа. Түгээр зогсохгүй сэтгэл сэтгэлгэн бүр 2 настай хүүхдэд хүчинсэн гэмт хэрэг хүртэл бүртгэгдэж байгаа. Өнөөдөр насанд хүрээгүй хүүхдүүдийн одоо тухайн одоо хүчингийн гэмт хэргийн хохирлыг тооцохдоо биеийн одоо тухайн хохирлыг тооцохоос илүүтэйгээр ирээдүйн тэр хүний сэтгэл зүйд ямар нөлөөлөл үзүүлэх хохирлыг тогтоох боломж өнөөдөр байхгүй. Монгол улсад мөрдөгдөж байгаа одоо олон улсын өвчний 10 гэсэн ангилал бол бас сэтгцийн дарамт буюу стресс гэдэг үнэлгээгээр л үнэлж байгаа. Өнөөдөр шүүх шинжилгээний байгуул болоод хамтарсан баг мөрдөн байцаагч нар ажиллахдаа хүчин дүлээ сэтгэл санааны хүн дарамтанд орчихсон байгаа. Тэр насанд хүрээгүй хүүхдүүдээс хэрхэн яаж хүчинсэн дахин дахин асуудаг нь өөрөө сэтгэлийн маш том дарамтыг үүсгэдэг. Магадгүй тэр 4 настай, 5 настай, 9 настай хүүхдүүд хүчрхийлүүлээд насанд хүрсний дараа чи хүчин гин хин тэргийн хохирч болдож байсан шүү дээ гэдгээ мэдрээд эргээд сэтгэл зүйн шоконд орох, магадгүй сэтгцийн эмгэгтэй болох эрсдэл хүртэл байдаг. Хизээч хүчингийн гэмт хэрэг хохирсан хохирч энэ хэргийнхаа тухай хинт ч ярьдгүй. Тэгвэл яаж энэ сэтгцийг дүгнэх юм бэ? Хохирлыг дүгнэх юм бэ гэдгийг энэ хуулиндаа нарийн оруулж өгөөч гэдэг хүсэлтийг хэлэх гисэн. Өнөөдөр одоо хүүхэд хүртэл надад хандж ирсэн. Намайг хүчндүүлсэн гэж манай анх намайг ад үзтдэг. Би хэдэн удаа шилжиж байгаа гэж. Тэгвэл энэ хохирол биш үү? Энэ хохирлыг яаж тооцох вэ гэдэг зүйл байгаа. Энэ дээр нарийн мэдээлэл өгөөч ээ. Хохирлыг тогтоох. Тэ мэ? Төрөөний тэр сэтгэл санааны болон сэтгцийн хохирлыг хэрхэн яаж тогтоох юм? Хүчин дуусан хүүхэд хизээч сэтгэл санаагаа нь идгэхгүй. Кино үзсэн ч цочролд орно. Хинт ч тэр зовлонгоо ярихгүй учраас. За хоёр төр цол хэрэгмийн тухай яриад байна. Болдотор дарга яг өнөөдрийн байдлаар шүүх шинжилгээний байгууллагад албахаж байгаа албагчдын хичнээн эмгэгтэй албагчд байгаа вэ? Хүчирхэл төрсэн эмэгт октог хүүхдүүдийн тухай одон тоо гүшүүн бит хоёр бас тийм ээ хүмүүсийг авч уулзаж яхад хамтарсан багийн хүн хүртэл дөрөвд хувц өмсөх юм бол бид нар тийм ээ илүү боломжтой ажил боломжтой байх шүү. Бидний тодорхой хэмжээний мэрэгжлийн хяналтын шиг дөрөвд хувцтай хүртэл болгож өгөөч гэдэг хүсэлтийг тавьж байсан тийм ээ одон тоо дараа. Тэгвэл ягаа шүүх шинжилгээнийхээ мөрдсөс заавал салах хэрэгтэй гэж магадгүй тэр тийм ээ одоо ашиг сонирхлын гэдэг зүйл байж болно. Гэхдээ өнөөдөр тэр хүмүүс маань эмэгтэй альбом хаагшаа давуу байдаг учраас тэд цолны өмсөн хувцснаар тийм ээ сэтгэл санааны маш их хүчийг авдаг. Цолныхаа хідэн төрөний нэмгэлийг авдаг шүү. Энд дээр та тайлбар өгөөрэй. За тэр боловсон хүчний бэлтгэлийн талаар ярьчихлаа. Би согонд хайрхан дүүргийн 34 дугаар хоорондын иргэн баха булган гэдэг эмэгтэйн асуултыг би энэ тавьчих гэж бодож байна. Би угны залуутай сууд 2 хүүхэдтэй болсон. Гэтэл дахиад нэг хүүхэд гаднаас гараад ирлээ. ДНК-г шинжилгээ өгсөн чинь гишүүний 500 сая төгрөг гинэ. Та надад 500 сая төгрөг өгөөч гэж. Зүгээр яг иргэнд хамаарал бүхий одоо энэ асуудлыг шийдвэрлэхэд ямар нэгэн одоо дэмжлэг ер нь байдаг юм уу? Өнөөдрийн хуулийн төсөлд орж ирж байгаа 120-аас 180 сая төгрөг гэсэн дүн орж ирж байна. Тэгээ энэ дэр бас тайлбар өгөөч. Би нэг зүйл дээр маш санаа зовдөг. Өнөөдөр ийц задгаа хог хаягл гэж ярьдаг. Монголын шүүх шинжилгээний байгууллага нь хотынхоо төвд байдаг. За цогцос хадгалж байгаа моргууд маань дандаа л хотын төвд байдаг. Цогцсноос гарч байгаа хийн ялгарл ямар хортой вэ гэдгийг шүүх шинжилгээнийх нь надаас хэлүүлдэггүй мэдэж байгаа хаа. Тэгвэл энэ цогцс байрлуулдаг гэдэг юм уу тийм ээ тусгай төв байгуулад хотоосоо гаргаж болтгоо юм уу? Энэ асуудал дээр би тайлбар авмаар байна. За баярлалаа. Гэтэ хуулийг бол дэмжиж байгаа. За гişгэгийн Нямбатар сайд асуулт тавил. За би жаргалмаа гişүний асуултанд маш товчхан хариулъя. Би түрүү хэлсэн бүгд найрамд Солонгос улсын Эгзим банкны зээлийн санхүүжилтээр шин нөгөө нисхийн спортын ордноос урагшаа шүүх имлэгийн төв баригдах гэж байгаа. За хоёр дахь асуудал нь нийслэлийн гэмтрэгээс урсан сэргийлэх зөвлөлтөд бид бас хамтраад газрын асуудал зураг төсвийн асуудлыг шийдүүлж байгаа. Зүүн талдаа энэ дүнжин гарын худалдааны төвөөс цаашаа бас нэг шүүх имлэгийн нэг жиг байгуулах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын хоёр захтаа талдаа буйны ажил гүйцэтгэх ийм бас боломж нөхцөлийг хангасан төвжирлээс зайдуу, суурьшлаас зайдуу ийм хоёр одоо нэг нь төв, нэг нь нэг чилбрээр байгуулагдахаар төлөвлөсөн гэдгийг хэлье. За шүүх имлэгийн
Шүүх шинжилгээний байгууллагын цалин өснөний талаар манай их хурлын гишүүд бүгд одоо тал талаасаа санаа товж зовнож байгаа бас их талархаж байна. Зөвхөн биднэрт хоёр гарц байгаа. Нэгд нь энэ байгууллагыг яг шинжилх ухааны байгууллага, шинжилгээний байгууллага, хараа тус байгууллага болгоё гэвэл шүүх эрх мэдлийн байгууллагын бүтцийг шилжүүлээ. Тэгвэл яг шүүх эмнэлгийн байгуул шүүгч нарын цалин хөлс хангамжтай яг адилхан байдлаар шүүхийн ерөнхий зөвлөл одоо ерөнхий шинжээчийн томилдог ийм бүтц рүү оруулах боломжтой. Би заавал хууль зүйн дотоод хэргийн сайд энэ манай яамны харийн агентлаг байна гэдэг ийм одоо бүдүүлэг байдлаар асуудал тандахгүй. Одоогийн байгаа төвшөндөө бид нар тээтэйгээр цалинжуулаад цолны нэмэгдэл энэ хангамжийг өгчөөж энэ хэдэн шинжээч нараа торгоон барьж тогтоон ажилуулж байгаа гэдгийг л та бүхэнд дахин дахин давтаж хэлье. За тэгээ нэмэгдэл хариултыг төрийн нарийн бичгийн дарга сайн зураг хариулчих. За пүрүүчэн сайн зураг 81. За жаргалмаа гишүүний асуулт нь нэмж тодруулж хариулъя. Ерөн альва этгээдэд ерөн зүгээр сэтгцэн эмггүй буюу нөгөө одоо энэ хүнд өвчнөөсөө гадна ерөн альва хүрээлэн боршин дасан зогцож ажиллаж амьдрах, бусадтай харьцах, суралцах ийм байдлыг үндсэндээ сэтгцэн эрүүл мэнд гэж хэлдэг. Тэгээ альва гэмтрийн дараах хохирол учирсны дараа энэ нөхцөл байдалд нь өөрчлөлт ордог, бидэд айдаг, ичдэг, нойр гүйтдэг, тав гүйтдэг, магадгүй зочдөг, айдаг сандардаг, энэ нөхцөл байдлаас ажиллаж чадхаа больдог, нийгмийн бусад гишүүдтэйгээ харьцах чадхаа больдог, гадуурхалд өртөг ч гэдэг юм уу, ийм олон зүйлүүд энэ гэмтрийн хохирогчдод учирдаг. Үүнийг бид нар одоо яг хохирлын дараах тэр хор ушиг гэдэг зүйл юм байна гэдгийг тодорхойлоод энэ зэрүүл мэндийн хувьтайгаа ингэж орж ирж байгаа. Тэгэхээр бусад орны жишгийг чархаж гэсэн энэ асуудлыг мөнгөн дүнгээр тогтоохтой шүүх нь илүү их голчилж үүрэг оролцоотой ажиллаж ирж байгаа. За энэ мөнгөн дүнгээр барагдуулахдаа тэр гэмтэргийн хохирогчийн нөхцөл байдлаас авч үзэхдээ нас, хүйс, зэргээд одоо хүүхэд байсан уугүй юу гэдэг ч юм уу, эсвэл тэр гэмтэрг үлдгдсэн шалтгаан нөхцөл, за эргээд энэ хүмүүний тухайн хүний орлого, за эргээд маш олон зүйлүүдийн хүчин зүйлүүдийг авч үзчихэж, за дээрэс нь сэтгцэд учирж байгаа эрүүл мэндийн тэр одоо хямрал, тэр зовнил нь байнгын шинжтэй байна уу, төр зүрийнх байна уу гэдэг зэргээсэн ч одоо шалтгаалж энэ хохирлыг мөнгөн дүнгээр барагдуулах асуудлыг авч үзтiin байлээ. Тэгэхээр ихэнх орнууд бол шүүхээс батлсан ийм хүснэгтүүд байдаг. Би зүгээр танд ингэ жишээ олгоод ярихад Францын одоо дээд шүүхээс гаргасан хүснэгт байгаа юм л та. Жишээ нь ингээ 35 настай эрэгтэй хүн хөдөлмөрийн чадвараа тодорхой хуваар сарних байдалтайгаар ингээ сэтгэл санаа тавгуутах ийм байдлаар байх юм бол одоо юу гэдгийг 22-аар сэтгэл санаа докторгүй байдалд оржээ. Хөдөлмөрч чадвараа баг зэрэг алдсан байна ч гэдэг юм. Ингийн бол одоо өгрийн тодорхой төр хүснэгтд заасны дагуу үндсэндээ 80 хүртэл 1000 еврогийн одоо авах жишээтэй байх шээтэй. Ер нь зүгээр Европын орнуудаас хамгийн их өндөр сэтгэл санааны одоо хохирлыг тооцож байгаа орн бол Итали байна. Өөрөө гэмтрийн гаралт нэлээ өндөр учраас нэлээд ч өндөр ингээд аваад үтцсэн. За бид эд Азийн бусад орны жишгийг ч авч үтсэн. Ерөнхийдөө шинэ Аз руу ингээд ороод ирэхээр Солонгос бол хүний амнаас 80 сая вонор одоо үнэлж байгаа юм жишгтэй байна. Үүнээсээ уламжлуулаад тэр сэтгцэн эрүүл мэнд учирж байгаа тэр гэмтлийн зэрэглээсээ шалтгаалаад харилцан адилгүй мөнгөн нөнгөөр шүүх тухайн тэр кейс болгон тааруулж шийдэж байгаа юм асуудал байна. Тэгэхээр бид нар яг энэ усын дээд шүүх бас энэ тодорхой аргачлал гаргаад мөрдөд явна гэдэг зүйлийг бас танд хэлье. За энэ ДНК-гийн шинжилгээний асуудал бол бас тодорхой усын нэмтэд хураамж авахар байгаа. Энэ бол өөрөөр хэлгээд нарийн мэрэгжлийн шинжилх ухаан бас зардалтай асуудал байдаг. Харин эрүүгийн хэрэг дээр бол хохирогч болсон эмэгтэй, за дээрэс нь насан дүрээгүй одоо хүүхэд байх юм бол энэ төлбөрөөс угаасаа чөлөөлөгдөж байгаа. Энэ бол зөвхөн одоо эрүү иргэний хэрэг дээр гэр бүлийн одоо зарим маргаанууд дээр эцэг тогтоох шинжилгээнүүд дээр гол төлөв хийгддэг. Энэ бол нэг 120 мянгаас 180 мянган төгрөгийн үйлчлэгээний хурамчтай байхаар одоо орж ирсэн байгаа. Гэхдээ ерөн зүгээр бас энийг эрүүл мэндийн даатгалын сантаа бас ууж авч үзэх болцоо байх юм билээ. Үнэхээр ингээд жишээ нь одоо ингээд хүн амнасаа алдчихад хахад ар гэрээс нь шүүх шинжилгээний зардал нэхэт байгаа байхгүй. Манай одоо шинжилгээний хуулиараа тийм. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал уг нь үндсэндээ тэр нас урсан иргэний одоо сүүлчийн үйлчлэгээ үзүүлэх байдлаараа уг нь бол эрүүл мэндийн даатгалаас шүүх шинжилгээний зардлын гэсэн төлчих ёстой. Бид нар ч гэсэн энэ чиглэлд олбогт өөрчлөлтийг хийж орж ирсэн байгаа. Тэгэхээр энийг бас одоо юу гэдэг хүн инэрэнгүй ёсны зарчим нэгэнт л гэмтрийн цаана бас уу гашуу хүнд одоо тэг бэрхшээлүүд байдаг учраас энийг нь бас тодорхой хэмжээс төрийн зохицуулалтаар бас одоо шийдэж өгөх энэ асуудлуудыг илүү их анхаарч энэ хууль нэслүүдийг оруулж ирсэн гэж танд хэлье. Аа болдоо тэр үндэ шинжилгээний хэсэг нь 80. Нэмч хариулъя 2 минут.
эхний шүүн Жагалмагийн асуултанд хариулъя. За өнөөдөр шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн хэмжээнд ажиллаж байгаа нийт бие бүрэлдэхүүний 58 орчим хувь нь эмэгтэй алба хаагчд байна. За манай сайд дуустал юм тодорхой яринлээ. Ер нь энэ шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн бие бүрэлдэхүүн алба хаагч шинжээчдийг тогтвортой ажиллуулж байхын тулд цалин мөнгөний одоо тодорхой хэмжээнд нэмэх татах тогтворцолчтой байдлыг хангахын тулд цэргийн цагдаагийн цолонд бүгдийг оруулсан. Одоо тэр янз бүрийн аймаг орнууд их тогтвортой байдаг одоо анхны шатны туршилтын гээд нэвтээ тэр задлан хийдэг хүнээс ахуулаад бүгдийг бидний цагдаагийн цолонд байлгаж байгаагийн хүчин л одоо цалингийн эрүүлэндийн ажилтнаас 100 сая төгрөг 200 сая төгрөг нэмүү байлгаж байж байна. За энэ боловсрол хүчин байхгүй энэ ажил юм ихээхэн төвхтэй хүндрэлтэй байдгийг бас та бүхэн мань ойлгож энэ чиглэлийн одоо зүйлийг сайн дэмжиж ярьж өгөөрэй. Оромтой бүтцийг нь салж өгөөрэй гэж хүсэх байна. Баярлалаа. За бодрчин жагалмаг шүнийг минь тодруул. За баярлалаа. Тэгэд хууль нэгэнд хилцэгдээд явах учраас тэр сэтгцийн одоо тийм ээ нөлөөлөл сэтгэл санааны одоо хохирол гэдгийг бас бид нарийн ярих ёстой. За тэр 3 настай 2 4 нас 9 настай хүүхдүүд хүчндүүлчээд ээж аав нь одоо хүчндэгч этгээдээс мөнгө аваад тийм ээ хохирлгүйгээд өнгөрөх ийм тохиолдол хүртэл бидэнд байдаг учраас энэ дээр бид нар хатуу ярилцах ёстой. За нөгөө тэгүр тэр мөрдөн байцаагч шалах явцдаа мөрдөн байцаагчныг асуу, эмчнийг асуу, хамтарсан багийн хүнийг асуу, эргээд сэтгэл зүйн дарамтанд оролдог тэр байдлыг бас бид нар засах ёстой. Хохирогч тийм ээ хүүхдээ. За нөгөө төгөр би түрүүн цогцос ярьлаа Нямбатар сайдтай баярлаа. Үнэхээр энэ цогцсыг хотоос гаргах ёстой. Өнөөдөр интермедэд цогцос хадгалуулахдаа өдөр 400 сая төгрөг 300 сая төгрөгөөр хадгалуулж байгаа. Яагаад гэвэл тэнд үйлчлэгээ үзүүлж байгаа учраас. Тэгэхээр эмч мэрэгчлүүдийн хилдэг цогцсоос ялгардаг тэр хортхийг хотын гудамжаар аваад явахгүй тулд бид энэ бүгдийг хотоос гаргах ёстой. Хин нэгэн төлбөр өгөөд тийм оо хадгалуулж байгаа хідэж бид энэ хорт бодисоор амсгахгүй тулд энэ бүгдийг хотоос хязгаар санал хэллээ. Тэгээ ер нь ган зөргөө, сайн зөргөө тэр өргөний хуулийн 511 бусдын нэр хүндэд, алдар хүнд ажил хэргийн нэр хүндэд тохирол учруулсан бол тэрнийг нь олж чадахгүй бол мөнгө хохирлыг багдуулсны үйл сарвалтны эдийн бас хохирлыг нөхөн төлүүлнэ гэсэн заалт байгаа шүү дээ. Тэгэхээр энэ эрүү зөрчлийн хуулийнхаа процесс яаж тусгаж байгаа тэр чинь нөгөө нэгжээр тооцоовж байгаа. Та нарын чинь аргачлалыг багтаана гэж чинь. Тэгэхээр энэ шүүх шинжилгээний алба бол энэ эрүү иргэн зөрчил дүүний процессыг маш том бүрэлдэхүүн үсгийг тогтолцоо учраас энийг маш сайн бодож тэр хооронд уялдуулахгүй бол энэ чинь ингээд нэг зарим дээр нэгжээр яваад энэ дээр та нар мөнгөнд дүнгээр хөдөлмөрийн үйлсийн тооцоомжийг нэмдүүлэр хохирлын хэмжээ тооцоо. Тэгээд яг цагаат болохоор сэтгцийн гим хор уршигийг эдийн бус хохирол хоёроо яаж ялгах юм? Иргэний хувьд дээр зарим хэсгийг нь болохоор нэр төр алдар үндийг хэлж байгаа юм шиг сэтгцийн гим хор уршигт чи ялгааг нь процесс дээр л зааж өгөхгүй бол тэгээ хувьд дээр чи яг эцйн дүндээ тэгээ шинжилгээ ухааны байгууллага болж байгаа чиг хандлага тэгээ уламжлал бас эн чинь нэг шүүх тогтолцооны нэг бүрэлдэхүүн хэсэг гэдэг энэ төр юм аа их л сайн гүйцээж явахгүй. Гэхдээ энэ тогтолцоонд бол 511 232 2-оо өөртөө сайн л хийц юм байна л да. 232 зэрэг гацгүй хувьд заасан бол эдийн бус хохирлыг нөхөн төлүүлнийг заасан бол сэтгцийн бус хохирлоо та нар тэгээ хийчихэр чинь энэ хоч хоёр ялгаа тань шиг болчиход байхгүй. Нэг нь бол заавал төлөвлөхээр, нэг нь бол хууль заавал төлөвлөсөн юм шиг. Гэх мэтлийн тогтолцоог нь сайн хармаар л сайн л нэгтэлж ингэж явахгүй бол энэ уялдаа холбоонууд нь утас чөрөмсөөр зангидахгүй. За ингээд гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт явуулнаа. За одоо зочдыг танилцуулъя. Улсын их хурлын дэд дарга Төмөр Баатарын аюур сайхан улсын их хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимэг нарын урилгаар Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын их хурлын гишүүдийн нэр өмнөөс ажлын амжилт эрүүлэг сайн сайхны хүсэн ирээё. Тэр иргэний хуулийн 511 ч юм биш үү? Одоогийн эрүү зөрчлийн хуультайгаа бас зөрчилж байгаа юм шиг өөрөө нотолж чадахгүй бол гэж байгаа үст те. Тэрнийг имий та дараа нь бас энэ явц таныг харчилтай. Тий. За дэмчсэн дэмжээгүй гэж болно. Батманбогийн Батэрдэн гүшүүнээ таслалаа.
Аваа ярилаа би тавчханыг зөвлөлье би энэ